Маргааш нэгэн гайхалтай аялалд явах гэж байна. Энэ аялал маань хаашаа вэ гэхээр хүүхэд насны маань хамгийн нандин үе өнгөрсөн тосгон руугаа явах гэж байна. За, тосгон маань одоо оршин тогтнонгуй байгаа ч гэсэн сэтгэл зүрхэнд маань үргэлж бүтнээрээ байдаг юм аа. За, ингээд цүнхнээсээ танилцуулъя. Цэндүүр улаан морьтой цэнхэр өрөөч маань байна. Энэ харуул 102 найзтайгаа хийсэн чипсэн гаруул нимгэн ороолт гоо сайхны ойр зургийн юмтай кошёлок маань байна. За, энэ тэнд очиж хүүхэд насаа дурсгаад өнөөдөр хоёр DS худалдаж авсан, холдож байгаад эргүүлж тоглох байгаа. Энэ зунжингаа гоёсон Эма үүр дамс маань би тамирын өмнөд гүрдэг нимгэн цамц сарвчтай малгай. За, энэ миний оёсон ариун цэврийн хэрэглэл, ингээд солионы маска хийдэг уут маань байна. Түрийвч, нусны алчуур, ар ариутгах ариутгагч маань. За, ингээд утас селфиний гар ийм зүйлүүдтэй өрөвч маань байна. Аялалдаа минь хамт байгаарэй. Улаана. Оо, хот орсон юм уу? Оо, хэзээ ирэх юм? Очиндоо хэд цагийн үед очих вэ? Ирчихнэ гэсэн үг үү те? За, баярлалаа. Юу гэж яваа юм? Ямар хэсэгт явж байгаа юм? Аа, за. За, тэгээд ярилцсан явцаар за. За, 91-р сургууль гэдэг байлаа. Юу ч энэ аймар тасарч сургууль болсон юм шүү ээ. Тийм боо. Юу хотын сургууль болсон шүү дээ. Манай их заяа тийш байсан дээ. Манай тийш дээр байсан шүү дээ. Гараад ийш байсан шүү. Үгүй 3 4 5 дугаар анги байхдаа ийш байсан шүү дээ. Йоо, ямар гоё. Хөө энэ шинэ жил болоод өвлийн өвгөнөөс бэлэг авдаг. Миний яг энд нэг өвлийн өвгөнөөс бэлэг авсан зураг гэдэг шүү дээ. Тэ. Тойрч гүйж бие халаад байсан. Гоё юм. Аймар гоё тассан байна тий. Тийм ээ. Энд чи юу болдог яа? Энэ дээр Урлагийн үзлэг. Энэ урлагийн үзлэг болсон шүү дээ. Спорт зал. Үгүй урлагийн зал. Одоо энэ үстэй манай анги. Тэр дөнгөж ингэ байсан шүү дээ. За, 4 5 дугаар анги байхдаа энд хичээл ордог байлаа. Энд чи үгүй юм. Энд нэг юм юу юм анги биш юм. Цонх Аа, тийм. Ийш юм эргэдэг байсан. Тийм. Иргэдэг байсан, тийм. Хөдөлмөрийн кабинет. Хоёр Тэр хаана нэлээ? Үгүй, зүү эргэдэг байсан. Зүү эргээд эхний хаалт. Тэр анги шүү дээ. Манай анги тэр анги байсан. Тийм. Уянгагийн анги наа нэлээ. Уянгагийн анги тэр. Энэ манай анги. Манай юм байсан. Манай анги байсан. Тэгээд тэр бас нэг За, энэ Уянгагийн анги байна. намын сан. Тийм. Энэ манай анги байсан. Манай анги тэр байсан. Баялаг анги хамгийн цааш байсан. Ямар гоё юм. Хоёр тий. Тийм. Энэ манай анги байсан. Харин би гэж. Бурхад өрчгөө релаксын кабинд сууж шөнийн 12 автобусаар ирчихдэг гэсэн. Тэгэхээр Яг хэвээр шүү дээ. Яг юм бэ тий. Энэ болок байсан бол сүүлийн үед. Тийм, энэ Төвшөндөө ордог байсан халуус мөн байна. Тэр гараа шүү. Тэгэхээр нөгөө хуучин сүүл барьсан гаражийн үлдэгдэл. Сүүл барьсан гараж. Сүүлд барьсан нэг том гараж. Урд талд нь яг ингэ даваад ордог дээрээ. Энэ авгай шороо мороо аймар өндөр яа энэ хөөх энэ. За ингээ хүүтэр орж ирж байгаа байхгүй юу? Бүгд орж ирээд энд камер нь энэ нагийн хөтөрийг хорих юм гэлээ. Энэ камер өөр биш. Энэ ингээ захиргаа Энэ нөгөө захиргаа байдаг. Тийм. Тэгсэн чинь Хэдэн мод байна чинь нагийн дээр Нэг гүүр байдаг байсан тийм. Гүүр шиг овгор шороос яг энэ хавьд байх хэрэгтэй шүү дээ. Овс гээд орж. Яг ороод ингэлээ шүү дээ. Тийм сууц юм шиг. Тэр нөгөө дотор талынх нь доод талынх нь Тэр чи одоо Саранагийн эмээ өвөө хоёр амьдарч байсан нөгөө гаражийн байсан шүү нэг дээ. Тийм. Пост жижүүрийн пост. Үгүй талбай хаана юм? Одоо толгой жигм йогийн энд байх хэрэгтэй шүү За энэ хавьд мод заа байж мод байна. Мод гэхээс чинь наа чинь талбай энэ тал нь байхгүй юу? Модны чинь тал дэлгүүр. Тийм. Одоо энэ Угаасаа зам биш шүү дээ. Хоёулангийн дэлгүүр яг энд байсан. Байсан шүү дээ. Танаа хараад жоохон сонир болж байна. Би нэг гүйлгээд танаад орж гүйлгэж байсан санал. Энэ байр. Тэгэхээр цагаан талтай байсан. Тэр юу төсөв рүү нэлээ хэд хэд хийсэн санагдаж. Цаана нөгөө юу нийлбэс мангар жижиг юм шүү дээ. За сэтгэлдээ хуваалцаарай. Тэгэхээр ч хэлсэн шүү дээ. Зүгээрээ. Уйлах гэдэг. Усанд орчд юм билүү? Энэ нэг бас агааш байсан шиг. Энэ чинь нөгөө галхаа байхгүй юу? Галхааны юу? За ингээ 13 дахь явж байна. Энэ ингээ Уяндагийн байшингийн суурь байна. За за. Манай байшингийн суурьтай танилцъя. Манай байшин болохоор тухайн үедээ 3 өрөөтэй, толгой дөрвөн өрөө байсан. Одоо ингээд ерөөсөө дан таваас өрөө хөдөлсөн байна. За ингээд тэнд болохоор Заяагийн байшингийн суурь байна. Дэндүү хагас учраас нэг харагдах барилга алгаа. Жоохон л үлдээсэн гоё байжээ. Зөндөө тамсан учраас бүтэн юм бараг алга. Моднуудыг ч гэсэн тайраад авчиж хоёр бүтэн мод л харагдаж байна даа. За энэ ингээ Уянгагийн байшин. Уянгагийн байшин л ингээд арай бүтнээрээ үлдчихлээ. Уянга. За энэ нийтийн халуун ус байна. Энэ дотроо дүүрчтэй саунта байдаг байсан. Хүмүүс болохоор энэ цонхоор нууцаар усанд орж байгаа хүмүүсийг сахилгагүй хүүхдүүд хардаг байсан. За халуун ус руу орлоо. Одоо энэ хэсэг чинь саун биз дээ хоёроо. Энэ хэсэг саун байдаг те. Тэрсээ эмэгтэй ордог байлаа. Ийм жижигхэн тосгон байж саунтай. Бас нөгөө Оросууд байсан болохоор соёлтой байсан юм шүү тий. Энэ дээр ой гардаг юм байна уу? Харагдаж байна нөгөө. Хүүй, хоёр давхар дээр гарсан байна хөөе. Шаттай юм байна. Нэг хоёр дээшээ гарах шат үлдсэн л байна тий. Шат бай. За яа за. Баахан мал зал орсон юм шиг үү тий. Шатаас чи өөр юм.